Маш олон хүмүүсийн хүсэлт ирсэн. Тэгээд нилээн хитэн сарын өмнөөс зааж өгөөч гэсэн хүсэлтөөс энэ бол харанг бороо. Тэгээд маш гоё гитарын парттай. Тэгээд ингээд ганц акустик гитарын дээр гоё дуулаад тоглоход бас амар гоё дуу. Яг нэг яг харангийн энэ бол хоёр акустик гитарын парт яваад би ихтэй зөв үндсэн риф үндсэн партаар нь тав ингээд зааж өгөх болно. Тэгээд нөгөө салгаа зааж магадгүй амар цаг орох учраас би тэгсэнгүү зөвхөн үндсэн гитарын партын тав хүн зааж өгөх. За ингээд харанг бороо. За харан хамтлагийн бороо хэмээх туу. За ерөнхийдөө интро болон бадаг нь яг адилхан тоглолцдог. Интро бадаг нь үүсээг адилхан. Дахилт нь л өөр байгаа. За эхлээ бүгдээрээ интро буюу одоо бадгаа яс сурья. Таб гарч байгаа учраас би их нуршаад яг хоёрдугаар шууд тайлбар дээр явчихье. Нэгдүгээр утасны 3 дугаалаад, дөрөвдүгээр утасны 2 дугаалаад. За энэ хоёр утас 4-ийн 2-оо дугаалаад, тэгээд 1-ийн 3, 2 хоосон, 3 хоосон. За дараа нь яг энэ барьж байгаа нэгдл бүтэн нэг ладаар унгаагаад ийм болно. За тэгээд зэрэг татна. 4 бол 2-оо зэрэг бол 1-ийн утас зэрэг татна. Тэгээд 3-аас 2-оо татна. Тэгээ буцна. За нийлүүл үзьмө. За яа болох гэсэн. За үүний дараа дөрөв утас хоосон. Дөрөв хоосон, гурав хоосон, хоёр хоосон. Тэгээ нэгийн гурав. За дараа ядан буруугаа тав утасны дөрөв талаанд тавь. За тав утасны 4, 3 болсон, 2 болсон, 1 болсон. За дараа нь до major, гэтээ до толтой сольтой. А дээрээ сольтой ийм аккордууд нь.
Тэгээд 5 4 3 2 5 3 2 1 2 3 ийм болно. За тэгээд буцаагаад хамгийн ихэнд барьсан аккорд бариад ми гэсэн аккорд болно л доо. За ийм болно. За дараа 5 5 2 5 3. За нийлүүлэх юм бол за энэ ч нийлгий. До. Тэгэд 6 хуцаа 3 дуудаа дээд дуудаа. Тэгээ фа дис доминант 7 гэсэн аккорд учраас. За 6 4 6 4 5 2 1 2 3 4. Тэгээд 5 утасны 4 дуудаа дээд дуудлаа. За тэгээд би 7 буюу одоо C доминант аккорд болчихно. За ерөөсөө интро буюу одоо бадаг маань ерөөсөө ингэж тоглогдчихно. За 5 дагаад тулгаад удаан хараад би удаан тоглоё, 5 хүн 5 дагаад тулгаад хараад аваарай. За тахилт маань ерөөдөө бадагтай төстэй. Гэхдээ эхний хэсгүүд нь жоох өөр. Тэгэхээр 4-р утасны 2-р дуулаад бол 1-р утасны 3-р дуулаад зэрэг дуулаа. Вообще 3-р дуулаад 4-1-2-3-1-2-3. За одоо энэ хагас тоон боёод 1-1 ладаар унах чинь. За дараа нь 1-р утасны 1-р дуулаа тэгээ бусдад нь опно. За дараа нь 5-р утасны 4-р дуулаа. Тэгээ доо мошор. Тэгээ буцаад ми. Зя. Тахилтын маань таталтын хэсэг юу гэсэн ингэж болоо. Тахилт нь одоо зөвхөн. За тахилтын зөвхөн хэсэг байгаа. За зөвхөн хэсэг маань яаж тоолж юм хэр? Нэг.
аккордууд маань ямар аккорд барьж ийн гэхлээр ми минор. За дараа нь 5-р утсны 6-р тадны 1-р дууруу. За тэгээд 4-р утсны 9-р тадны чигч дууруу. За дараа нь яг энэнийга энэ хуруугаа нэг лаад буюу хаагсан уу доошлуулчихна. За дараа Я мажор саккорд болно. Тэгээ дараа буцаад ми минор. За тэгээ до мажор саккорд. За 2-1 5-2 4-2 5-3. За дараа фа дид доминант 7 саккорд. За хойдуулаад бүтэн дарлаа. 3-2 5-4. За яа болж байна? За үүний дараа B dominant 7 буюу одоо C dominant саккорд. За C dominant-ийг явж ярьж ирэхээр 5-2 4-1 за 3-2 тэгээд 1-2. За ийм аккорд болно. За ерөнхийдөө та баруун гарын гоцон таттай явчихна. За одоо хамгийн гол нь баруун гол дээр юу байгаа вэ гэхээр цохилт байгаа. За цохохтой дошо дэше дошо гэж зөвшөн. Дошо дэше дошо дошо дэше дошо. Манай сүүгийн бичлэг та бүхэн таалагддаг бичлэгийн баруун доод бодонд байдаг 400 удаа өнгөтэй subscribe гэсэн төвшөөр үүний ха дараа хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийх магадлалтай. Инсээр та бүхэн манай бичлэгүүдийг цаг алдалгүй цоо шинхэн хавга тогтоор нь үзэх боломжтой. Хэрвээ хонхон дээр дарахгүй хүүхдийн бичлэг үзэн шүү. Мөн манай channel руу нэвтэр channel-ээ баруун дээр болон байрлах нөгөө subscribe гэсэн үүжид төвшөөр дарах магадлалтай. Үүний ха дараа мэдээж хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийгээрэй. Мөн search хэсгээр давка түнэс channel гарч ирэх юм бол нөгөө 400 subscribe гэсэн төвшөөр дараад хонхон дээр дарж all гэсэн сонголтыг хийх магадлалтай. За ингээ та бүхэндээ баярлалаа.